байцгаана уу бүгдээрээ. Ер нь ерөнхийлөгч байхад сүүлийн 2 жил авилгалтад тэмцэх газраас тодорхой асуудлуудаар асууж тодруулж ажиллаж исэн. Тэгээ мэдээж энэ хуулийн байгууллагын үйл ажиллагаанд хүндэтгэлтэй хандах ёстой. Ерөнхийлөгчийн ажлаа өгөөд буусны дараа мөн 5 жил одоо тодорхой асуудлуудаар шалгасан. Нийтдээ 7 жил шалгасны дараа за эдгээр одоо шалгасан зүйлүүд дээр хууль зөрчсөн зүйл алгаа хэрэг тогтоогдохгүй байна гэж хэргийг хүчингүй болгосон. Тэгээд дараа нь хилийн хориг тавьсан шүүхийн шийдвэрийг мөн шүүх хуралдаж хүчингүй болгосон. Тэгээд шүүх хуралдаж хүчингүй болгоод та энэ олон улсын үйл ажиллагаа өөрийнхөө хийх ажилд оролцоод ингээд явж болно гэд ингээд явсан. Ер нь хүмүүс ойлгохдоо нэг хэрэг үйлдээд гараад явцсан одоо тэгээ буцаж ирж байгаа юм байна гэж ингэж ойлгодог. Тэгэхээр хангалттай одоо 7 жил шалгасан. Ер нь энэ төрийн өндөр албан тушаалд байсан улсуудтай холбоотой асуудлаар хууль хяналтын байгууллагын асуух, шалгах тийм зүйлүүд нээлттэй байх ёстой гэж би хувьдаа боддог. Дараа нь 2023 оны 9 сард Стэнфорд их сургуульд ажиллахаар өргөдөж ингэж явсан байгаа. Одоогоор би нэг 10 гаруй олон улсын ийм байгууллагуудад ажилладаг. За өнөөдөр нэгж байгаа энэ копийн үйл ажиллагаатай холбоотой миний хамтарч ажилладаг 3 байгууллагын төлөөлөл бас ирсэн байгаа. Ийм зүйл болсон. За дараа нь 2024 оны сонгуулийн өмнөхөн 2024 он гараад энэ нэг улс төрийн муухай гүтгэлэг сонгуульд одоо миний нэрийг ашигласан энэ үйл ажиллагаанууд нэг баахан явсан байдаг. За тэр үеэр шүүхтэр зохиомл хэрэг одоо шүүгч рүү өгч олон улсын хууль эрхлэх байгууллагуудын олон улсын байгууллага Интерпол гэж байдаг. Тэр байгууллага руу одоо миний нэрийг явуулсан байгаа. Тэгээд тэр байгууллага нь үзээд шалгаад тэнд бол тэр чинь жил гаруй баг үйл ажиллагаа явж байгаа. Тэгээд тэр байгууллага нь үзэж шалгаад за энэ улс төрийн шалтгаантай юм байна гэж. Тэгээд тэр Монгол улсын засгийн газраас энэ одоо манай хууль эрхлэх байгууллагаас өгсөн тэр хүсэлтийг хүчингүй болгосон. Инхээр шүүхийн талаасаа ч олон улсын байгууллагын талаасаа ч юм байгаагүй. Ер нь энэ олон улсад хамгийн нээлттэй ил тод явдаг Монгол хүмүүсийн нэг бол би. Хаана явж байгаа, юу хийж явж байгаагаа үргэлж ингэж одоо хэлж ярьж явж байгаа ийм зүйл байгаа. Тэгэхээр 2023 оны 9 сараас одоо ингээд баг 3 жил болох гэж байна. Энэ хооронд мэдээж одоо ямар нэгэн улсын хууль зөрчсөн юм уу тийм зүйл байхгүй юу байгааг зүгээр өнөөдөр авилгалтад тэмцэх газраас өмнө нутастаад өнөөдөр нэг ирчихсэн. Одоо би уг нь нөгөө копийн үйл ажиллагаанд оролцохоор ингээд урилга авцсан явж байгаа. Эхлээд үүгээр орж асуух зүйлд нь хариулээд ингээд явлаа гэсэн ийм одоо зорилготой ирлээ. Тийм асуудал гэж ерөөсөө хэлээгүй байгаа. Сэргээсэн хэсэг нь тодорхойгүй гэсэн. Тий. 22-ны 22-ын дөрөв байсан яваач юм бол. Би тэрнийг мэдэхгүй. Авилга албан тушаалын хэрэг одоо тогтоогдохгүй байна. Энэ ийм зүйл алгаа, хууль зөрчсөн зүйл алга гэдэг эн чинь хэрэгсэхгүй болсон. Эрдэнэтийн 49% маргаан тань дээр яригддаг шүү. Өнөөдрийн зүгээр коптой холбоотой зүйл дээр нэг санал хэлэхэд ер нь энд одоо жилийн өмнөөс гарсан энэ мэдээллийн дагуу 190 гаруй орны төлөөлөл ирсэн 3 янзын төрлийн хурал болдгийг. Тэгээд энэ копи хувьд ер нь Монгол улсын дэлхийн эдийн засгийн ялангуяа дижитал эдийн засгийн нэг хэсэг болж хувирах ёстой. Тэгээд энэ дээр ер нь дэлхийн одоо энэ дижитал дэд бүтцийн ногоон дэд бүтцийн одоо ийм санаачилгыг Монгол улсын засгийн газар гаргаж бидний зүгээс бас нөөбийн зүгээс олон улсын байгууллагуудын зүгээс Монгол энэ дэд бүтцийн хэсэг болох ёстой. Ингэж чадах юм бол Монголын эдийн засагт хэлэх боломжтой. Ер нь одоо ирэх 10 жилд энэ хиймэл оюуны ачаар дэлхийн эдийн засаг бол хэдэн 10 дахин нэмэгдэх маш их өөрчлөлт гарна. 10 жилийн дараа бид нэр өнөөгийн эдийн засаг, өнөөдрийн асуудлуудыг мэдэхгүй байх юм төвшөнд хүрнэ. Тийм учраас монголчууд ер нь үр хүүхдүүдээ одоо хэл сургах, энэ хиймэл оюун ухааны чиглэлийн энэ одоо технологийн чиглэлийн үйл ажиллагаанд илүү анхаарах ёстой. Тэгээд энэ олон улсын энэ одоо гайхамшигтай боломжийг
Монгол улс өөрөө ашиглах ёстой гэж бодож байгаа. Энэ чиглэлийн хуралдаанд бас оролцохоор одоо бэлтгэж байгаа. Тэгээд өнөөдөр биш эх өдрүүдэд энэ асуудлуудаар мөн Монгол улсын дэмжиж хамтарч оролцох болно гэдгийг хэлье. За баярлалаа та бүхэнд. Сайхан бэлтгэсэн байна. Мөрдөн байтаас 10 зайсан шүү дээ.